Өрөөсөө өөр ондоо хүний тухай ярьна гэдэг бол тийм амар эд биш. 1964 онд нийслэлийн 20 дугаар сургалт өгсөн юм. Шилэн сүрэн битээр хамт өгсөн юм. Шилэн сүрэн ер нь багаас л кино үйлдвэрт бүр багаас авлал киноны хүн бол нэг зорсон тодорхой зорилготой хүн байсан л да. Тэр хүний ингээд онцлог өөрөө залуу хүн, сайханч залуу байлаа. Спорт тех дуртай. А мань хүн бас өөрөө нэг харахад зөвлөнгөө нэрвсэн тийм гүдүүн бод юм хаанга дөхөнгөө юм шиг мөртлөө яг уран бүтээл дээр их айгүй чимхлүүр юм аа дамжууж үг хэлдэг. Кино үйлдвэрийн хар бороочлаас нэхлээд бүгд нь хийсэн. Тэгээд найруулагчтай ингээд очсон. Ер нь л их бүтээлч хүн баг. Сэнгэсэр маш хой зал байсан. Бүх холбоотын кино урлагийн дэд зургийг онц төгссөн. Маш өндөр боловсралтай, орос хэлтэй. Тэгээд Сэлэнгсрах хавьд бол тухайн үед одоо 70 80-аад оны үед чинь одоо найруулагчаар Оросд сургууль төгсч ирээд эд ажиллаж байгаа уран бүтээлч юм залуу найруулагч байсан. 10 гаруй уран сайхны бүрэн хэмжээний уран сайхны кино хийсэн хүн байгаа шүү дээ. Сэлэнгсрах найруулагч. Тэгээд өөрөө бас кино бичнэ. Кино зохиол бичнэ. Манай Сэлэнгсрэн бол яг одоо тэр нэг мартагдсан дөрвөн нэг кино байж тээ. Их сайхан кино. Та нар илүү сартай зүн гэдэг киног нь мэдчихсэн тээ. Тэр мөн ч сайхан кино. Их тийм хүний сэтгэлийн дотоод ертөнцийн рүү шагаарсан. Имзэглэл уран бүтээлтэд тусгагддаг. Харин сэлэнг сүрэн найруулагчийн имзэглэл нь юу байсан бэ? Сэлэнг сүрэн найруулагчийн хувьд бол битэр хоёр кинон дээр хамтарч ажилласан усуд. Нэг кино нь бол 1987 оны үед баха хийсэн Илүү сартай зам гэдэг кино байдаг. Ер нь зохиол нь өөрөө эрхчлөө өрмөлдсөн. Тэр хуучинсаг үзлээс уучсан тэрнээс үргэж зулрах их хийсэн тийм үзэл шингээд зохиолыг жаргал сайхан сэлэнсрүү хэмнэлж битсэн. Боогдмол байдлаасаа жаахан гаргасан тэмүүлэлтэй ямар нэгэн нийгэмд оршиж байгаа дутагдлыг бас нэг хэлэх дүнтэйгээ болчихсон ийм үйлдэл. Тийм ч өтрөөс тэр ажилчин ангид байж байгаа олсуу тийм шахалтанд, дарамтанд нэг өөрийн эрхчлээ өрх чөлөө жаахан хаагдмал гэдэг байдлыг жаахан зоригтой хэлж гаргасан юм кино. Ер нь нарчлын салхи эхэлж байсан үеийн кино шүү дээ. Тийм бол харагддаг. Сосор урмын тогтолт нь ч энэ байд. Бид нэр бүр уучрахч биднийг дээрлэхэж байна. Тэгэхдээ та нар хэлж ярихад яадаг болсон? Гада хэрэггүй. Тэр илүү суртал зүний ганц одорхой зөвлөнг сүрэн найруулагч намайг сонгосон юм. Чи хэзээ ажил хийж ирсэн яа? Чи ахаа дамангагаад үзээрэй бас баярцсан аа та. Чамайтаа чи хэрэг. Чи танд юу хийж байгаа чи мэдэн шүү. Танд одоо явцгаа. Айгуул намайг хэрэгтэй юм. Одоо яв. Үзэл бодлоо өвчгсөн сэлэг сурм бас л их зоригтой байсан юм болов. Тэр сайхан уран бүтээлч нартай анхныхаа урлагийнхаа гарааг тэгж сайхан эхлээд одоо хүртэл би бас тэр илүү сартай зуны харивна гэдэг дүрээр тодорхой хэмжээгээр одоо ингээд хүмүүст танигдан ч гэдэг юм уу тийм ээ тэрүүгээрээ ингээд нэрлүүлээд явж хахад надаа бахархалтай сайхан байдаг. Нэр энэ үү? Нэр тагаа яцчих. Харин ахтан өнөртөө сагж. Юмиг ингээд заагаад тайлбарлаад жүжигчэнд яг үзүүлээд байхгүй. Зүгээр өөрөө өөрийнхөө санааг яг тэр өөрийнхөө хэлэхэд байгаа санаа жүжигчнийг тоглуулах гад хөдөлгөх гээд байгаа хүчээ жүжигчэнд ингээд өөрөө шууд ойлгуулчихдаг. Энэ кинон дээр гардаг хөгжмүүд бол нэлээд тийм хүний сэтгэлийн дотоод дарам, дотоод зөрчлийг бол илэрхийлэхийг бодсон ийм кино байдаг. Thank you.
манай найруулагчийн хувьд болохоор нэг тийм аливаа юм дэх гой тийм нэг торгон мэдрэмжтэй. Яг бүтээл танд хандлага дээр юм, яг ажил үйлдэл хийж байх тэр агшин дээр маш зэгцтэй хандлага гэрнэ. Амьдрал тэмцэгцэн алдагдсан юм. Авгай нь хаяад явцсан юм лээ. Ямар мохоо юм бэ? Галаа ахчин хөгжигдээ сайн хүн шүү дээ. Өлөд арчлын эхний салхиж байсан салхин дунд асар хүчтэй давлага авчирсан бүтээлүүд илүү сартай зүүн. Харин харчил нь илүү сартай зүүн шиг уртай чадах нь үгүй юм мэдээгүй. Битэрийн хийсэн хоёр дахь кино бол мартагдсан дуул гэж кино байдаг. Энэ кинонд бол бичигдсэн хөгжмүүд бол сүвэлдээ киноноос одоо бие даагаад дангаараа болж одоо нэгэн алсдаг юм шиг ингээд хөгжим болоо явцсан нэг хөгжим сэтгэлийн их шиг гэдэг хөгжим байдаг. Нөлөө хийчээд ээж дуусныхаа дараа бендер утгаар ярьж хата. За энэ киноч нэг сулхан кино болчих шиг боллоо одоо. Одоо нэг тавцсан дээр л үлдэх кино болчихоо да гэж утгаар орond ярьж ирсэн. Сайн киноны нэг нь бол энэ сэлэг сүрэн найруулагч хийсэн мартагдсан дуул кино гэж би боддгийн. Ер нь бол би киноны шалгууруудыг хараад хат бол нэлийн дээгүрт тавьж харддаг кино гэж боддгийн шүү дээ. Утгагүй одоо цагдан цэргийлэх байгууллага гэж байсан. Байгууллага 60 жилийн байгууллага. Тэгээ энд нэг ийм зохиол бичээд байгаа. Чи нэг уншаач гэдэг чинь. Өө ин чиг сайхан зохиол юм гэдэг. Бас би тээр хоёулаа харамдан ярилцж байгаа. За би нэг төрлийг чинь тоолно. Хэрэв зөвшөөрөх юм гэхгүй би тоглоомор хийсэн. Гэнэтийн нагадууд тийм ээ. Гэхдээ чивтер юм дээр дуудсан байна. Энэ нийгмийн аюулгүй сонголт юмны сайдын зөвлөлтөөр дуудсан гэж байна. Гэхдээ тэр би юм хэрэгтэй. Гэхдээ чамайг тэр голоор тоглохгүй би тоглоо. Тэдэнтэй уулзах ажлыг чи хариуцсан. Яагаад гэвэл нутгийнхаа устай уулзаж ярилцахад чамдаарай хэлбэр шүү дээ. Матар хөнгөт батча нөгөө нэг тат нэг сар хажиж штэ тэ за энэ митинг явж байгаа гэх шиг тэгэл би хэлгээ одоо гадс чи яахан яарад байх шиг байна яг үнэ ягт би тэр педагогт нь яарад байгаа болохос миний тоглолтын малт би зүгээр яарч юм байхгүй гэх мэлцээр би тэр бас би захинууч гэсэн тийм сэлэн сүрэнгийн киноны хувьд бол кино нуудын хувьд бол ерөнхийдөө жахад энд дандаа хүний мөс чанарын тухай мундаг мэдээс хараад хүний байцсан хүмүүс байдаг найруулагч хүний имзэглэл уран бүтээлтэй тусгагддаг. Харин сэлэнг сүрэн найруулагчийн имзэглэл нь юу байсан бэ? Түүний хүндсэн хүн чанар гэхийн сэдв одоо ч бидэнд дутагдсаар л. Эрх хаврын цэцэг киноны нэг онцлог нь гэх юм бол ер нь одоо Перугийн кинонд санхудаа Монгол ардын хувьд намын эсрэг дуурж исэн киноны нэг. Би чамайг өөр юм хийх гэсэн чи тэрнийг нь хийвэл хий. Би үйлдвэртэй ашиггүй юм хийхгүй. Ашигтай юу ашиггүй юм гэдгийг би мэдэж байна. Зүгээр зэрэг ажилчин хүний үг боловчиг цаад утгаараа уучлаараа намгүй наа төлөгөөч нь буруу юм шүү. Бид нэр ингүүл манай ор хөгжих юм биш үү гэсэн тийм талд подтекст яваад байгаа байхгүй. Хилж ойлгуулах гэсээр байтал үйлдвэр цэх маань бүр хохирч үзлээ. Би өөрөө мэрэгжлийн жүжигч юм бол биш. Зүгээр одоо кино үйлдвэр юм сэтгүүл эхнэрээсээ төлхөр авах гэж бодоход найруулагч нүдэнд өртсөн хүн байхгүй. Гэхдээ мань хүн бол бас нөгөө залжин арга нөхөр зэрэг. За энэ зүгээр ажилтсан хүний дүрийг мэрэгжлийн жүжигч хүнд өгөхөөр зэрэг юу гэдэнд бас ингээд хэд цаатахаа бодоод нөгөө дүрийнхаа сойх садаач алсан ямиг бодоод ингээд эвдэх магадaltaа гэж бодоод ерөөсөө миний хэсэг хоёр
мундаг жүжигчэн тавьчихсан байхгүй. Төмөр хоёгийг Эрдэнэт хоёрыг тавьчихсан. А тэгээ гудамжинд нэг алдарт дөрцөн багсыг тавьчихсан. Ер нь төсөөлөх юм бол үзэгч нар тэр Тэнгэрийн мохо арилдаг киногийн киноны цагаан хүүгийн дүр ер нь өөртөө их төстэй дөө. Одоо Чалмгаа зэрвэл Шавиа гол дүрдийн тоглох гэж тэр кинонд тогссон. Гэхдээ жүжигчдийн байранд Гиндунгой очир утгаа дөрлөгж бид нар тэдний байсан би ороод би чи сүрдэж байгаа юм чи гайхамшигтай очир утгаа те гайхамшигтай Гиндунгой харж сууна гэдэг. Гаднаас нэг тийм үнгэл овоочтой их сайхан борзол орж ирсэн. Тэгсэн чинь сэлэн сүрэн байсан. Салхиж байгаа дэрлээ гадаа агаар их сайхан байна да гэж. Би тэгж анх удаа сэлэн сүрэн танилцж байгаа нь тэр. Тоглоход энэ төрөл их тийм өндөр класын жүжигч юм байсан шүү дээ. Жүжигч нь их сайхан жүжигч. Би бүр анх 10 жилд байхдаа Тэнгэрийн мухан арилдаг гэдэг кинонд миний аавтай хамт тоглосон. Тэр үед би 10 жилийн жахаа охин байсан. Тэгээ аавтай минь хамт кинонд тоглоод тэр киноны нээлт болоод нээлтийн дараа орой манай герт нэг тийм өндөр их тийм бор гой залуу. Тэр залууда манерчи их гой залуу байсан маш. Шалган тул маш их састай газар байхгүй. Тэгсэн чинь 3 сарын 20-ноос эхлээд 5 сарын 1 хүртэл цас орхоо билдсэн. Гинтхи нэг өглөө болсон чинь зөв түнхүү чанаг болоод манайхан баярлаад натур яваараа зурганд гарлаа цас орлоо гэж. Тэр мал гайсан цас ороо. Моторыг явахдаа цаасан цас удраад битүү састай зэлдэн сүр наашааг үгээд би та нарыг ингэж бодоагүй шттэ та нараа шунаа гэж ингэсэн чинь гэлдэнго тэр натур дөр үсэ. Малгайгаа шидээд би ийм зургийн талбай дээр өгсөн ч яах вэ? Миний мөрөөдөж явдаг юм энэ гэж. Бид нар бол ингээд нэг альва болон нэг хүний тухай ярих гэхээр эсвэл хитрхийн юу гэсэн нэг өндөгш өгөөгүй хүн болгоод эсвэл юу гэсэн нэг адгийн шарам байсан юм шиг юм. Хазгай гисгсэн өдрөр нь хүмүүс харсан мэддэг хүн байж магадгүй. Жинхэнэ эр хүн. Бэлэнгийн ах шиг юу гэсэн энгийн л хүн. Энгийн хүн гэдэг нь хүн. Хүн гэдэг үг цайг хүн л үг шүү дээ. Нэг жинхэнэ сайхан эр хүн гэж ярьдаг шүү дээ. Монгол эр хүн. Оросоор мужик гэдэг нэг үг байдаг. Эр хүн. Хүн чанар хүйтэн сэтгэлээр зэрэгцсэн хүн жинхэнэ хүн гэж ярьдаг шиг гүнзгий өвхтэй айлхан тиймэрхүүл хүн байсан шүү дээ. Драмын чадварт баатар найруулагч жижиг тавиа завсарж яхаа сэлгэнсэн ард яхаа отоогоор юм бол яхан уудрах л очихтой явсан. Тэгээ жижигчнийг дуудаад ингэдэггүй маа гэж ярьж яхаа зарим нэг юм ямар арих чинь гэж харж ирсэн шүү. Гүйдээ гайхамшигтай хүн. Гайхамшигтай хүн. Одоо миний лав хийх одоо сайхан үг бол үнэхээр дутчихин. Тий үнэхээр сайхан болсон л да. Тий тэгээ би бол үнэндээ а тэр хүнийг мартаж чаддгүй. Ер нь гана энэ бүтээлчдүүд хэнийг ч гэсэн мартаж чаддаг тийм ирэх байхгүй гэдэнд үл тий хамт ажиллаж исэн. Тэгээд тэр хүн өнөөдөр хүн тий хаач хамтж исэн. Ерөөсө бүр энэ яг зүрх сэтгэлээр хүн татдаг юм сайхан байсан. Сүлэн сүрийн ганц айхамчны юу гэвэл тийм Монголын кинорлогт энгийн имийг бий болох гэж их оролдсон. Юу л юу хэ? Сайхан. А хаяа бас бадах чинь. Ирэх шиг тийм нэг ингээд одоо юм ялцганаад ингээд байдгүй. Харин дорч чинь тэргээл. Гүйдээ юм хийчихсэн хүн. Ховор хүмүүсийн нэг. Сайхан хүмүүсийн нэг. Монголын кино урлагт бол сэлгэншин гэдэг найруулагч чинь гав явал мөнгө дурсагдан дөө. Бүтээсэн бүтээс сэтгэл явна. Монголын дэлгэцийн урлагт. Монголын дэлгэцийн урлагийн 80 жилийн түүхэнд тодорхой хэмжээний өөр нэг хэсэг мөнгө төр. Сэлгэншин гэсэн арын шин амдлага ажиллаж үлдсэн юм байна. Кино найруулагч Жамин Сүрэнгийн Сэлэнг Сүрэн нь игэл даруухан инээмсэглсэн төрхтэй хатуу зөөлний дэнсэн дээр сайн муу хилүүлсэн ч хүн чанараа гээгээгүй хүн шиг хүн байсан юм. Иргэн санахад мартахын аргагүй энэ л хүмүүний амьдрал Монголын кино урлагтай салшгүй холбоотой билээ.